За, сайн байцгаана уу? Аргал чанар компани захирал Нэмод байна. Манай Аргал чанар компани Монголд 2017 оноос хойш хүүхдийн болон одоо баг тамирчдын албан байгууллагын биеийн тамирын хувцас үйлдвэрлэж ирсэн байгаа. Тэгээд манай компани одоо энэ Good Neighbors одоо олон улсын хүүхд хамгааллын олон улсын байгууллагатай хамтарч ажиллаж байна. Тэгээ энэ хамтарч ажиллахын хүрээнд 153 хувцсыг бид нар ингээд одоо хандив болгон өгч байна. Тэгээд одоо энэ хүүхд хамгаалал гэдэг бол нийгэмд бол хамгийн чухал одоо асуудал. Энэ дээр бол манай компанийн хувьд бол байнгын одоо нээлттэй хамтарч ажиллахаа бас илэрхийлж байна. Мөн одоо бусад аж ахуйн нэгжүүд, одоо хувь хүмүүс та бүхнийгээ одоо энэ хүүхд хамгааллын одоо байгууллагуудтай ингээд нээлттэй хамтарч ажиллахыг бас манай компани зүгээс уриалж байна. За, баярлалаа.